Уучлаарай. Би танд нэг юм хэлдэг. Эхлээд лайк дарж comment, share хийгээрэй. За, би та нарт нэг юм зөвлөх гэсэн юм аа. Та нар эднийг хийж болно. Энийг хийж болно. Энэ аймар хөөрхөн юм билээ. You guys. Энэ надад маш их таалагдсан. Энэ ч бас. За, дахиад нэг юм үзүүлье. Дахиад байна. Энэ надад аймар их таалагдсан. Ингээ зураг ингээд гарсан ш. Тэгээ ийм хөөрхөн энэ бүр надад маш их таалагдж байгаа. Бас энэ нөгөө нэг дэргэдийнхэн тэгээ бас энэ ирэхгүй болгодог. Дахиад нэг юм харуулъя. Энэ бас энэ лабубутэй. Энэ надад аймар их таалагдсан. Би энийг хийх гэж байгаа одоо. Бас энэ танд бас энийг хийгээрэй за. Энэ гэхдээ жоохон харагдсангүй, уучлаарай. Дахиад нэг юм дахиад нэг юм байна. Энэ надад маш их таалагдсан. Энийг бас зураад үзээрэй. Маш.